Үгүй, юу хийгээд байгаа юм бэ? Баримт байна ээж, уншуулах тий. Аа, уншсан баримт шүү дээ. Хог хаяхан чи шиг. Амаа чи. Хүмүүс одоо тэр уншуулсан баримтаа үснэ гэж энэ тэнд ингээд тэгшгэн тавиад байна дөө. Ураад базаад хогийн саванд хийхэд яадаг юм. Энэ бас баримт. Байж л та гэж. Уншуулаагүй зүгээр хийсэн ч баримт байх юм бол энэ бөө мөнгө штэ ээж. Ваа, бас л уншуулсан баримт штэ. Ээжээ. Ха. Ээж, тэнд буфет хуашуур сарж хоёул хуашуур авчдаггүй. Би. Ямар ч байх байх. Чи үнэндээ бол зүгээр апел гэсэн үг шүү дээ. Тийм үстэй. Ээжээ. Хоёулаа тэгвэл гадны гамбир авч идэх үү? Хүүх, ямар халуун бэ чиний бас. Үу, чи аймаар юм аа. Харин ээж, би 3 4 хоногийн өмнөөс миний гар ингээ бараг шивэрддэг бол шивэрдэхээр их хөлрөөд байгаа шүү дээ. Мэрэгчин муу байх юм биш үү? Харин тийм юм байх даа. Манай энэ одоо төмөр замын удирдах газар биш тий. Энэний чинь урд мөөгийн шоп гэж байгаа шүү дээ. Манай мөөги дээр хараа элгэний одоо сайхан эмчилдэг бүтээгдэхүүнүүд за юу. Гоо сайхны сайхан бүтээгдэхүүнүүд ингээ багасаад багасаад тавьсан байгаа шүү дээ. Аа, яах юм аймаар үнэтэй байлгүй тий. Үгүй, айгүй гоё хямдруулсан байгаа. Хоёулаа очие. За юу. Яа. Хүүшээ, сайн уу? За. Охиныгоо эрүүл гэж штэ чинь. За яана тэгээд. За, тэгээд өөр юу вэ нэг чи? Өө, одоо ийм сайхан бид энэ охиныхаа одоо энэ нүүр нүүр сайхан чи байна. Энэ нүүр нүүр нь одоо хуурай тослог аль нь мэдэх. Би ямар арьстай юм? Таныг нь ямар арьстай юм? Болж шүү. Арьсан. Энгийн арьс. Энгийн арьс гэж байхгүй бол тослог нүхжилтэй, Т зон тослогчтой юм уу, нүхжилтэй юм уу, хуурайшилтай юм уу, ямар арьстай? Ерөнхийдөө бол бор арьстай харагдаж байна, нүхжилтэй харагдаж байна. Би чамд гоё сет гаргаж өгөх үү? Эгч бол миний зөвлөснөөр аваад явдаг юм. Эгч манайд аягүй олон эгч нар ирдэг байхгүй. Тэгээд өөр миний зөвлөснөөр аваад явчихдаг дотроосоо нэлээн бор харагдаж байна. Дээрэс нь элэг мэлэгний одоо бактери бактери гэл аягүй олон юмнууд байна л даа. Эмэгтэйчүүдийн бактери, элэгний бактери, эмэгтэйчүүдийн баланс тэнцвэржүүлэгч гэл аягүй олон юм байна. За, байж байгаарай. Ямар их юм ярьд юм бэ? Нэг үг яриа. Ямар үнэтэй байд юм бол одоо жишээ нь нүүр цайруулах бүтээгдэхүүн юм. Би үнэ асуухгүй. Би чамд үнэ гаргаж өгнө, бараа гаргаж өгнө. Бараа биш, одоо нүүрэнд чи хэрэглэгдэх юм гаргаж өгөх хэрэгтэй байхгүй юу? За. Яг ямар арьстайгаа л хэлчмээр байна л даа. Байдаг л ярьсан. Чи энэ бүх чи ямар сайн. Биш, холимог юм уу? Тослог юм уу? Тослог юм уу гэхгүй да. Холилдоогүй, зөв байдаг бор арьстай. За, би хэлээд өгчээ. Нүхжилттэй заяа. Нааш чи. Нааш. За, нэг авчих. Нүхжилттэй арьсанд манайд олиг бас бид айн гэдэг уун гэж сонсч заяа. Нэгдүгээр чиний арьс аймаар азгар харагдаж байна. Нүхжилтэй харагдаж байна. Бас тослог хуурай холимог байна. Ойлгож байна уу? Холимог ийм Т зоноор холимог байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо нэгдүгээр баланс тэнцвэржүүлэх сайн харагдаж шүү дээ. Би ээж тав тухтай гээд аягүй гоё баланс тэнцвэржүүлэх саван байгаа байхгүй юу? Үүнгээр өглөө өдрөө оройг угаанаа. Нэгдүгээр. За, хоёрдугаар өдөр болгон гуужуулнаа. Чамайг одоо арьсаж чи ингэ гуужуулж өгөх юм. Тэгээ наад арьс чинь аймаар гоё өнгөлөг болоод толгор болж өгнө. За, тэгэнгүүт хоёулаа араас нь ийм нүхжилтийн эсрэг юу тонер хэрэглэх юм. За, араас нь тос хэрэглэх юм байна. За, хуурай арьстай аягүй олон юм авах гээд байгаа юм шиг санагдаж байна уу? Тэг чи. За, энэ чинь ерөөсөө ингэн заяа. Орой унтахдаа энийгээрээ угаагаад өдөр болгон хүн нүүрээ угаадаг тийм үү? Тэгээ араас нь ганцхан гуужуулаад энийхээ аль нь ч түрхчихэж болно. Өглөө ч түрхэнэ, орой ч түрхэнэ. Гүйж байна уу? Ингээд та надад хэдэн төгрөг өгөх вэ? Ингээд өө гайгүй дээ. Энэ нэг 13 мянган төгрөг хямдралтай үнээр. 13 аа. Ээж чинь таньдаг болохоор хямдралтай үнээр бодож байна заа. За энэ гуужуулагч чинь 28 мянган төгрөг юм бол би чамд 18 мянган төгрөгөөр өгье заа юу. За тэгээ энэ тонер бол Bella Monster гэдэг брэнд учраас би чамд 28 мянган төгрөгөөр өгнө. Брэнд ингээд 28. Нэг дээр нэмэх нь нэг үнэгүй очино заа юу. Энэ нэг биш хоёр очино. Ойлгож байна уу? Нэг хоёр цаанаас үйлдвэрээсээ таньд нэгийг бэлэглэж байгаа гэсэн. Энэ бас 28 мянган төгрөг. Дахиад пад байгаа л даа чи арчих болов. Ямар үнэтэй юм бол? 28 мянга. Хүш. 2 2-ыг авъя. 3 3-ыг авъя. За ингээд тусад нь тавиад арчиж цэвэрлээд тавьж байгаад ингээд хамгийн сүүлд нь арчаад авчин заа юу. Цэвэрлээд авчин. За, Мөгийн shop хамгийн өгөөмөр халамжтай shop.